Энэ далай аж чинь хог новшоо ингээд эрэг дээрээ гаргаа хийчихдээ. Тэгэхээр хүний сэтгэл бас хуримтгдсан гомдлоо гаргаад хаячвал дотоод чинь цэлмээд л явчих шүү дээ. Чи яасан? Дэмбэрэлгүй хөөхөд вэ? Оо, дэмбэрэлгүй. Чамайг чинь гоё цагаан гуталтай болчтой бодийн хацар жигчтэй хотын хөргөн гэж хараад байж юу. За би чи зоологтой. Миний гар ямар чанга юм. Тув тунгалаг далайн эрэг дээр тураг танхил үнэрчин эрхэлж хөхөлбөр суунагласан сарны чөлөө нь хөөрхөн чамтайгаа л жаргасан даа. Аавынхаа гэрт хойморт сууж байдаг дүү маань айлын баруун хатавчинд сууж явах шивтэй. Миний бараа томтой баг хүргэнд минь багтах зай байна уу наагуур тань? Сургууль соёл төгссөн номон ч юм уу худлаа ч юм уу тэр бичиг баримт баримт тийм үзүүлдэг. За юу тэгж ярьдаг. Багш нар маань байшиндаа байдаг л байгаа. Утаа гарч л байвал байж л байгаа биз хаачих уу? Би тийшээ сайн. Галаах. Таныг хадгалынхан ярихдаа Найз охин нь хашааныхаа урд хаалгаар мэн гадаа арынх нь хаалгаар гараад нэг гудамжны урдуур хойгуур хэнийгчгүй алхаад хичээлдээ явдаг байсан гэж байгаа юм чинь. Яг ингэж хүүхэн шүүхэн гэж заваарч байгаад хөөгдсөн юм байлээ шүү дээ. Ээ минь ээ явчих. Малынх нь бурхан шүтээн нь сохор тоглон яваад байлтан ш. Олиод аавыг явсан хурам гаргаж. Тэгж чамайг дураар чинь дургүйхгүй дээ. Чи бид хоёрын номрын дунд сарын шинийн 17 хэзээ болох бол? Болно даа.